Бидний хамт үзэгчтэй бүхэнд баярлалаа. Тэгэхээр нэвтрүүлэг үргэлжлэн хурсаар байна. За тэгэхээр Саршины баяр болж байгаатай холбогдуулан бид нэвтрүүлгээрээ дамжуулан үзэгчтэй бүхэнд хаана шинэ үйлчлэгээ байна. За хаана хямдрал урамшуулал зарлагдсан байгаа зэрэг мэдээллийг бусдаас төрүүлж хөргөж байгаа лээ. За тэгэхээр энэ удаа та бүхэнд Nara Lifestyle компаниас зарлаж байгаа Саршины одоо хямдралтай худалдаа бид нэвтрүүлгээрээ танилцуулах гэж байна. За тэгэхээр утгагүй болох гэж байгаа Саршины баярыг тохиолдуулан Nara Lifestyle компани хамт олон 2-р сарын 14-нөөс 28-ныг дуустал за дөрвөн брэндтэй онцгой хямдралыг зарсан байгаа байна. За тэгэхээр өөрөөр хэлбэл та нарангийн салбаруудаар зочилж Fox, Speed, Calvin Klein Jeans, Celio зэрэг брэндүүдийг онцгой хямдралтай өнөр авах болж байгаа юм байна шүү. За тэгэхээр мэдээж хэрэг тухайн жилийн цагаан сар шашны барыг хэр одоо өргөн дэлгэр тэмдэглэн төдий чинь тухайн жилдээ бас өнгөцөн сайтай за өргөн дэлгэр байдаг гэж монголчууд мань бэлгшээж цагаан сард маш их ач холбогдол өгдөг шүү дээ. За тэгвэл та бас эх морин жиллээ хийн алдартай брэндтэй хамтдаа өгтөж болох лээ. За мөн ирсэн зочид гээчдтэй ч гэсэн та бүхэн бас алдарт брэндийн гарын бэлгийг өгөх боломжтой болж байгаа юм шүү. За ингээд та бүгдээрээ хамтдаа хямдрал зарсан тасгуудаар хамтдаа зочлие. За тэгэхээр Саршины баярыг тохиолдуулан Nara Lifestyle-аас үзэгч та бүхэнд зориулан эхлүүлсэн энэ хүү хямдрал 1-р сарын 14-нөөс 28-ныг дуустал маш цөөхөн өнгийн хугацаатай өргөж хэлнэ. Тэгэхээр энэ хүү хямдралд бол дэлхийд алдартай Fox, Celio, Calvin Klein Jeans болон Speed брэндүүд багцсан байгааг та бүхэн хэлсэн. Тэгэхээр өөрөөр хэлбэл үзэгч та бүхэн энэ хүү дөрвөн брэндээр зочвол хэрвээ 2 бараа авах юм бол нэг нь 50% хөнгөрнө. За харин 3 бараа авах юм бол дөрөв дэх бараг та үнгүй авах боломжтой байгаа юм шүү. Тэгэхээр энэ хүү хямдралаас дахин та бүхэнд олдохгүй зөвхөн энэ цөөхөн хоног үргэлжлэх болохоор та бүхнийг бас эртлэн ирж сонголт ариунтайгаа дарын өргөнөөр үйлчлэхийг урьж байна. Тэгэхээр та Саршины баярыг тохиолдуулан энэ хүү хямдралд амжиж оролцож өөртөө болоод хайртай дотны хүмүүстээ одоо дэлхийд алдартай брэндийн тансаг зэрэглэлийн хувцлаараа сонгох боломжтой. За мөн бас ирсэн зочдынхаа өмнө нүүр улаахааргүй бэлгийг бас энэ хүү хямдралд оролцсон авах боломжтой юм шүү. Тухайлбал үзэгч та бүхэнд санаа өгөхөд та Calvin Klein салбараар зочвол дотор хувцсуудаа сонгож авч болох нь та бүгдийн харж байгаачлаг 3D дотор хувцсууд маань 50% хүртэл хямдарсан байгаа. За харин бусад дотоочнууд манаас 30% хүртэл онцгой хувьар хямдарсан байгаа юм шүү. Тэгэхээр мэдээж хэрэг эзэгтэй болгон за Саршины баяраар хинд ямар бэлэг өгөх вэ? Ямар бэлэг хаанаас авбал зүгээр вэ гэж өглөөс орой болтол толгоо хашлагдаг шүү дээ. За тэгвэл та одоо санаа зовх хэрэггүйгээр бас Nara Lifestyle компани салбар дэлгүүрүүдээр зочлоод дэлхийд алдартай брэндийг ирсэн зочдоо бэлэглэх боломжтой болж байгаа маа. За тэгэхээр 1-р сарын 14-нөөс 28-ныг дуустал хугацаанд үргэлжлэх энэхүү хямралтай худалдаанд бол Fox, Celio, Calvin Klein, Speed зэрэг дөрвөн брэнд багцсан байгааг үзэгч та бүхэн дуулгасан. Тэгэхээр эдгээр дөрвөн брэндэд худалдаалагдчих байгаа бүх бараа бас онцгой хямрал багтаж байгаа шүү гэдэг дуулгахын зүйтэй болов. Зөвхөн бас тодорхой онцлсан бараа биш, та ерөөсөө бүхэл бараанаас сонгож бас энэхүү хямралтай худалдаанд оролцох боломжтой. Тэгэхээр та бүхэн хэлсэн өөртөө болоод хайртай дотны хүмүүстээ сонгохоос гаднаас ирсэн зочдтой бэлэглэх боломжтой бараанууд байгаа гэдгийг. Тэгэхээр зочдтой өгөхөд өнгө үзэмжтэй сав баглаа бодлын хувьд ч гэсэн бас ийм цэвэрхэн гэдэг бас хадуулгын зөөтэй болов. За тэгэхээр Nara Lifestyle компани нь Fox, Speed, Calvin Klein, Jeans, Celio зэрэг брэндийн Монгол дахь цорын ганц албан ёсны нэрхтээ борлуулагчаар ажилладаг. Тэгэхээр үзэгч та бүхэн хэрвээ бас эдгээр брэндээс сонгохоор шийдсэн бол зөвхөн Naran Plaza болон Naran Mall дэлгүүрүүдээр зочлох ёстой шүү. За тэгэхээр үзэгч та бүхэн нарангийн салбаруудаар эртлэн зочлоорой. Тэгэхээр та өмдөө аваад цамцаа 50% хямдрал авах боломжтой. За гурван охиндоо та будуулах аваад дөрөвдөг будуулахыг өөртөө бас өнгөө авах боломжтой шүү. Тэгэхээр Nara Lifestyle компаниас Саршины баярыг тохиолдуулан 1-р сарын 14-нөөс 28-ныг дуустал онцгой хямдралтай худалдааг зарласан байгаа. Нэгийг 2 бараа авахад 1 бараа 50% хөнгөрнө. За 3 бараа авахад дөрөвдөг бараагаа та өнгөө авах боломжтой. Тэгэхээр энэ хүү хямдралд дэлхийд алдартай Fox, Celio, Calvin Klein Jeans болон Speed брэнд багцсан байгаа. Тэгэхээр та эрэх морин жилээ нарангийн брэндүүдтэй хамт ухтаж за эрэх жилдээ өнгөлөг өргөн дэлгэр байх болтугай. Үзэгч та бүхэн сайн шүндээ. Сайхан жиллээрээ.